Заваярлаа та ихнийхээ асуултанд амжилттай хариуллаа. Хоёр дахь асуултнаас өмнө таны сандлын тохиргоог 360 болт болголоо. Хоёр дахь асуулт маань жоохон хувийн шинж чанартай асуулт байна та. Танай байгууллагын чинь дарга эмэгтэй хүн байдгийм байж тээ. Тийм ээ. Тэгээд та юу н даргаа эмэгтэй хүн талаас нь сонирхож шохоорхтгоо гэсэн асуулт байна. Юу гэсэн үг вэ? Яна. Уй. Яна юу сонио асуулт байдгийм бэ танаг чи. За хариулаа хариул. Тэнэгтвэ бадам минь яна. Орон даяар гараа шүү бадам минь яна чи. Хартаг мартаг гэж гоцох үед нэг юм ч оо. За за тэгээд хил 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 дугар дугар янаад. Чо бодож яраарэ хөш яана. За за яна. Йоо. Би нэг үе энэ нэвтрүүлэгт орох бэлтгэлгүй ирсэн болоод ч тэр үе нөө эхнээсээ нэг тогон цохиулаад эхэлсэн чинь нэг би зараагаад хачин байна. Би нэг гарч таймширж хагаад ороод ирвэл. За тэгэлгүй яхаа түр завсарлаа. Энэ хугацаанд байгуулгын даргаын сэтгэлдлийг сонсё. За манай байгуулгын 20 жилийн ой болж байна. Үнэхээр сайхан байна. Тэг манай ажилч залуучууд үнэхээр сайн ажилласан. Та нартай бүгдээр нь та нарын гэр бүл аз жаргал сайн сайхан бүгдийг хүсээрэё. Бүгдээр нь чинь. Баярлалаа. Нэвтрүүлгээ өргөжлүүлээ. Асуулт ойлгомжтой байх. Хариултыг сонсё. За манай байгуулга дээр ер нь ажил бол ажил гэсэн зарчим үйлчилдэг. Тэр утгаараач гэсэн би хэдийгээр байгуулгын дарга маань эмгэгтэй хүн ч гэсэн би дарах хүн удирдахч хүн гэдэг талаас нь илүү одоо хүндэтгэж харьцаж ханддаг. Тийм болохоор надад янз бүрийн тийм гач буруу бодол төрж байгаагүй. Хариулт үнэн байна. Баяр хүргэе. Та 40 мянган доллар ийцэн боллоо. 40 мянган тийм ээ. Санаха! Үнэхээр үн зөв хариулт та 40 мянган доллар ийцэн боллоо. Нэвтрүүлэг маань үргэлжлүүлж байна. Яасан бэ? Яс юу болсон бэ? За алдарсан. Сандлын тоог салгаа ийцсэн байж тээ. Ямар бадаа юм бэ? Хэн салгасан? Чи шууд нэвтрүүлэг явж байгаа шүү. Сандлын тоог салгаа ийцсэн байх юм. Юу би сая тэнд би салгаагүй. Үгүй таныг салгасан гэж байгаа юм биш. За одоо нэгэн тэнгээ сандал маань тоггүй болсон учраас орондны 1000 болтын сандал тавлаа шүү. Юу? 1000 болтын сандал. Гэхдээ нөгөөх дээрээ сууя тэрэн дээр. Үгүй ахаа тэр сандал тоггүй болчиход шүү. Би залгах чи яа. Үгүй ахаа нэвтрүүлэг шууд явчих та байр эдэлчихгүй юу? Одоо тэгэхээр бас сандал тоггүй болсон учраас сүүлийн асуулт чи хүчингүй болсон шүү. Ямар асуулт? Даргаа сонирхож шохоорхтгүй гэсэн. Тэрэндээ та дахин хариулчих. Гэ би хариулцсан шүү дээ. Хүчлээ та дахиад хариулах хэрэгтэй байна. За би энэ асуултанд байгуулгынхаа дарга хамт олноо хүндэтгээд бос зогсож байгаа хариул яа. Уучлаарай та заавал чи сууж байгаа хариулах хэрэгтэй шүү. Тавга чи яас гизүү юм бэ? Хамт олноо хүндлээ дараагийн тэр ресторанны асууд гизүүдлээ шүү. Тэр чочи төлөөлөгч түлээгээд энэ. За бушуула бушуул. Бушуул тэгээ сууж байгаа хариулчаач тийм. Нэг хариулж усны хоёр хариулчихад юу болдгоо юм бэ чи? За за яа. За ингээд үнэн зөв хариултыг сонсё. За тавга бушуулаач ээ бушуулаач чи чи. Хаш битээ тог гэж бодлоо хонгон цэцгэн дор сууж ийн гэж бодлоо чи. За за тэгээд хариулчихад юу болдгоо юм бэ нэг чи. Би даргаага сонирхож байгаагүй. Тэгээд яа чинь хариулт худлаа байла. Хариулт худлаа байсан байж тээ чи. Харч л байсан байж тээ чи. Би буруу бодоагүй л байж тээ энэ. Хараад л огшиг байсан нэг юм. Харч л байсан биш чи. За одоо тэгэхээр нэвтрүүлгийн маань хамгийн сонирхолтой хамгийн эгдэгтэй үе гэж байна. Юу вэ гэвэл хамгийн сүүлчийн асуулт. Хэрвээ та энэ асуултанд үнэн зөв хариулах юм бол 100 мянган доллар ийцэн болно. Ингээд таны сандлын тохиргоог эцсээр нь тавилаа. Асуултаа анхааралтай сонсоорой. Та байгууллагынхаа даргаыг насвараад тэгэд өөрөө мейстэн дээр нь очиж байгууллага хамт олноо дарлаж өөрийнхөө үзен яддаг хүмүүсийг хөөж явуулж өшөөгөө авахыг хүсдгүү гэсэн асуулт байна. Энэ үнэхээр 100 мянган доллартай тэнцвэрц асуулт байна. Та надаас сая байгууллагынхаа даргаыг үхээсэ гэж оронд нь өөрөө даргуулаад ажилчдынхаа дундаас дургүй хүнээ халж өшөөгөө авах юм саан гэж боддгоо гэж асуулаа. Чи ямар амир шүн дундын яриа шиг юм бэ? Биш биш өөр нэвтрүүлэг шүү. Би хариулъя. Надад үнэхээр тийм бодол төрж байгаагүй. Яаж үнэ ураг яана? Хүш юу одоо энэ тав цахилгаан өгөөч яаш. Их юм төлөвлөгчтэй. Өнөөдрийн манд дугаар үгээр өндөрлж байна. Өнөөдрийн манд оролцогч тав хүсрэн сүүлч их асуултанд худлаа хариулж өндөр хүчтэй цохиулж сарниж ялга боллоо. Яана. Энэ үнэхээр ингэж байхгүй болчих юм байхгүй.
ямар амар юм бэ? Ийм юм хэн санаачилсан гэсэн бэ? Яна хүрхэд лөө. Манай тавгай ч нэг сайн залуу байсан шүү дээ. Уул юм урттай намтай байдаг. Хүнд бас нууч хаах юм байлгүй яах юм бэ? Энд чи бас бүгдийн үнэн хэлнэ гэж юу байх вэ бас? Хүрхэд лөө. Тавгай битэрийн харьцааг манайхан бүгд мэднэ л дээ бид хоёрыг. Яг хоо энийг битээ зургатаар гаргаарай. Төгөлгүй яг хоёулаа ганц ганц бий л дээ бид хоёр чинь нас чадсуу юм. Яг хоо амьдралдаа холбоо цацан яшиг дараа нэр. Юунд юм зинзэгчтэй. Өнөөдөр минь орцсогч тавг сүрэн байна. Нэвтрүүлэг эхлэхээс өмнө манай нэвтрүүлэг тандаж байгууллагынхаа 20 жилийн огоор сүрприз өрий гэж манай нэвтрүүлгийнхэнтэй хуйвэлдсэн юм аа. Тавг сүрэн гөрж байна. Баярын минь төргийа. Энэ сандал дээр суугаад миний ихтсэн ярьсан болгон худлаа шүү. Одоо би өөрөө сууж хагаад хэлий. Би байгуулгынхаа хамт толонд чин сэтгэлээсээ хайртай. Баярлаа. Баярын төргий. За манайхаа дайтах цайтганд орч. Ямар баяр юм бэ бүгдээрээ орчихоо. Сүрприз гэж тавга тавга сүрэн хөшин. Ин санч түрүү яг тог тохоод исэн штэ. Миний гараг бүр жирэлцэл зогсон. Хэрвээ худлаа хэлэх юм бол бас тог тохноо. Гэр тийм бэлээ. За одоо би жишээ танаас нэг асуулт асууя. Аха. Та энэ байгууллагын дарга нь уу? Аль эсвэл жирийн албан хаагч уу? Би энэ байгууллагын дарга нь. Хариулт үнэн байна. Ямар сони юм би нэр. Одоо харин нэг асуулт асууя. За. Үннээсээ хэлэхгүй бол тог цохон шүү. Аха. Та түрүүн тэнд хэлчихсэн намайг гайгүй сайн залуу гэд. Тэгээд өөрөө бас суул суучдаг юм билүү гээл нэг юм яриад байх шиг байсан. Та нэрээ намайг сонирхож шохоорхож явсан уу? Йоо чи хүн байдал тийчих юм аа нэр. Юу гэсэн үү? 20 жил хамт ажиллаа. Тавгаа би чамд нэг юм хэлье. Чи бүтээр байгуулгын дарга зэрэг хоёр. Яа тэ гэж би чамаг сонирхож шохоорч яд юм бэ тавгаа минь. Яна яна. Сонирхчээсэн ёо инж. Батэр сандал бай эн чи ямар. Ингээл үнэн хэлчихгүй дээ. Харчээсэн. 2-3 удаа харсан. Би өөрийг чинь үргэлж харж авдаг. Би үргэлж хайрлж, үргэлж л харж авдаг. Үнэхээр таны хэлтгээр та бүтээр хоёулаа урд нь амьдрал зохиож байгаагүй юм байна. За яар ярилтай энэ. Хүмүүс сонсчвал яах юм бэ? Би ойлгож чинь шүү дээ. Би амьдрал бас зохиож байгаагүй. Би бас зохиож байхгүй. Тэгтээ чи. Би юу? Тий. Би амьдрал урд нь чи энэ сууж байгаа тэлчтэй. Юу гэсэнгүй? Тогсож байгаа. Яна сууж байгаа тэлчгээ. Тогсож байгаа. Вэ сууж байгаа тэлчгээ. Энэ сандал чи харин хөрмийн ордонд байвал зүгээр сандал уугүй байна. За. За ингэж тээ. За зүгээр тэгж байгаа л над цохвол зогсон шиг зохноо. Дахиж амьдрал зохиохгүй бол чинь зохин заяа. Юу? За тэгээ за. За тэгж байгаад хэлчих. Амьдрал зохиож исэн үгүй юу? Яг юм шийдэгдэх гээд шүү. Би урд нь амьдрал чи яг ингээл зогссон байгаа шүү. Амьдрал тогон зохиох хоёрын завсар. Аль хөлөө өрхөө өөрөө л мэд заяа. За. Бушвал. Би амьдрал зохиож би босцохгүй зүгээр сууж байгаад хэлчих. Амьдрал зохиож исэн үгүй юу? Амьдрал зохиож зохиож байгаагүй. Яна болооч. Тогсон юм аа. Одоо би үнээр хэлье. Би үнэхээр урд нь амьдрал зохиож байгаагүй. Тог зохихгүй байгаа юм байна маг. Тийм бэ, тийм бэ. Тийм бэ. Би үргэлж өөрийн чинь бодож хайрлаж явж ирсэн шүү дээ. 20 жил нэг байгууллагт хамт ажиллахтаа. Би өсөн дарга гэхээр л би нэг айгаал бие барил идэв. Би бодตก болсон. Алийн болгон дарга их үү нэг л өдөр гэрийн эцэгтэй болох байх таа гэж хэлгүү яах вэ? Үнэхээр болох нь дээ. Үнэхээр гой зохин. Гэрийн эцэгтэй болно гэдэг бол за тавга үүтэн дээр аз жаргал ирчээд хаалга тогшоод энэ хоёулаа тайлах уу? Хаалгаа нээгээд аз жаргалыг ухтаад авъя л да. Тэгээ л да хоёулаа. Хоёулаа хорвоогийн зовлон жаргалыг хамт туулнаа тавга. Баярлалаа. Үргэлж хамтдаа. Харц харц